Сайн байна үзэгчдээ Монголын мэдээ телевизийг сонгон үзэж байгаа танд баярлалаа. Монголын мэдээ сувгийн орой бүр бэлтгэн өргөдөг тойм тайлбар хөтөлбөрийн ээлж дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. За энэ тойм тайлбар хөтөлбөрөөр бид өнөөдөр дэлхийд дахинд болоод дотоод болсон гол үйл явдлуудаас онцолж үзэгч та бүхэндээ мэдээллийг дэлгэрэнгүйгээр хүргэдэг. Өнөөдөр бол олон улсын хүний эрхийн өдөр тохиож байна. За энэ өдрийн хүрээнд бид бас дэлхийд дахины болоод дотоод өрнсөн үйл явдлуудын мэдээллээс онцолж хүрэхээр бэлтгэж байна. За мөн эрүүл мэндийн салбарт хэд хэдэн ахиц дэвшилтэй асуудлууд шийдэгдсэн юм зүйлс боллоо. За энэ үйл явдлуудын дэлгэрэнгүй мэдээллийг бид бас хүргэн тун удахгүй бид бас шууд мэдээний эфиртээ зочинтой ярилцаж мэдээллийг хүргэнэ. За өнөөдөр хүний эрхийн олон улсын өдөр тохиож байна. Хүний эрх эрхчлөөг дээдлэн сахих нь хүн бүх нийтийн аюулгүй байдал энх тайвны үндэс болохыг тунхаглаж нэгдсэн үндэсний байгууллага ерөнхий ассамблеагаас хүний эрхийн түгээмэл тунхаглал хэмээх баримт бичгийг 1948 оны 12 дугаар сарын яг энэ өдөр батлан гаргаж байсан юм байна. За үүнээс хойш жил бүр энэ өдрийг олон улсын хүний эрхийн өдөр болгож дэлхийн нийтээрээ тэмдэглэж өдгөө даалдахчльтэйгээ золгож байгаа юм а. За өнөөдөр хүний эрхийн түгээмэл тунхаглал энхүү батлагдсны 70 жилийн ой хүний эрхийн хамгаалагчдын ажиллаж эхэлсний 25 жилийн ой бол давхар тохиож байна. За хүний эрхийн өдрийг зөвхөн энэ 12 дугаар сарын 10-ны өдөр онцолж тэмдэглэж хязгаарлах бус. За энэ бол өрөөсгөл ойлголт юм. За хүний амьдрал үргэлж байгаа цаг минут тутамд хүний эрхийн асуудал сөхөгдөж байна. За иргэдийн эрхийг хамгаалахын тулд хүн бүрийн хараа хяналт, хүчин зүтгэл, хүний эрхэд суурилсан хандлага, соёл ихээхэн чухал байдгийг салбарынхан онцолж байгаа юм а. За манай улсын хувьд хүний эрхийг хамгаалах тогтолцоо нь бий болсон ч гэсэн хүний эрхийн зөрчил, ялгуурлан гадуурхах асуудал гарсаар байгааг энэ өдөр бас албаныхан онцолж байсан. Ялангуяа сэтгэл санааны хохирлыг барагдуулах болон хүний амь насыг үнэлэх, үнэлэмжинд анхаарлаа хандуулж үүнийг шийдвэрлэх нь зүйтэй гэж хүний эрхийн үндэсний комиссийнхан үзэж байгаа юм а. За энэ өдөртэй холбогдуулаад Монголд бас хэд хэдэн үйл явдал өрнөсөн. За төрийн бас байгууллагуудын төлөөллүүд төв талбайдаа цуглаж хүний эрхийг хамгаалах тууштай тэмцэхэд бол бас дуу хоолойгоо илэрхийлж ийхүү жагслаа. За мөн салбарынхан буюу хүний эрхийн үндэсний комиссийнхан яг энэ өдөртэй холбогж мэдээлэл хийж бас сэтгүүлчдэд ард иргэдэд мэдээлэл түгээсэн байгаа. За дэлгэрэнгүй мэдээллийг бид хүргэхээр сэтгүүлч Сүхбаатартай ярилцаж энэ мэдээлэл өргөхөд бэлэн болсон байна. Сүхбэ өдрийн мэнд. Орой мэнд. Тэгэхээр яг энэ өдрийг бол даалдахчльдээ тэмдэглэж байгаа дэлхийн нийтийн хүрээнд. За Монгол улсын хувьд ер нь хэдэн жил яг энэ хүний эрхийг ярьж ажилласан байдаг юм болоо? Та өөрийнхөө мэдээлэлд хэлж ирсэн. 1948 онд энэ хүний эрхийн төлөв байдлын тунхаглалыг дэлхийн нийтээрээ ингэж баталсан гэж сайн мэдээлэлд гарч байна. Тэгээ ингээд батлагдсны дараах манай улс чинь дөнгөж нэг эхний бараг 10-т ордог санагч байна. Энэ тунхаглалд бид нар нэгдэж орлоо шүү дээ. Энэ тунхаглалын гол зорилго бол дэлхийн нийтээрээ ижилдэгш ийм хүмүүс бол бурхнаас заягдмал юм хэрэгтэй байдаг юм а. Тэр эрхэл эдлэхийн тулд энэ тунхаглалыг дэлхийн нийтээрээ зөвшөөрч ингэж баталсан. Тэгээд энэ тунхаглалыг зүгээр ингэж батлах нь хэрэг тийм ээ. Тэгээд жил болгон тухайн гишүүн улс орны орнууд бол өөрийн гэсэн манай улс гэхэд хүнийхээ эрхийг хамгаалах гэж, иргэдийгээ хамгаалах гэж ийм ажил хийж байна. Ийм хууль эрх зүйн орчныг бий болгодгоо ч юм уу тийм. Энэ зөвлөмж тайлангаа бол байнга хөргүүлдэг ингээд яваад ирсэн. Тэгээ өнөөдөр 12 дугаар сарын 10 өнөөдөр хүний эрхийн өдөр гэж ингэж тэмдэглэдэг ийм уламжлалтай байгаа. Тэгээд энэ мэдээлэл хүрэхээс өмнө давчхан бас нэг мэдээлэл хүргэе гэж бодож байна. Ер нь бид сая түрүүн хэллээ. Нэгдсэн үндэсний байгууллагын дид хороонуудад хүний эрхийн дид хороонуудад бид нар тайлан мэдээлэл өгдөг байсан бол 2011 оноос эхлээд арай өөр болж эхэлж байгаа. Энэ хүний эрхийг тунхаглалыг батлаад хэдийгээр ийм олон жил болсон ч гэсэн нэгдсэн үндэсний байгууллагаас эргээд үнэхээр бидний хүсэж байсан. Тэр яригдж байсан зүйл үнэхээр ийм болчихоо гэдээ хардл бас үгүй. Зарим улс орнд өнөөдөр зөвлөмж хэрэгжүүлсний дараагаар гэж үзэж байна. Зөвлөмжүүдийг хэрэгжүүлснээ яг хэрэгжүүлснийхээ хэмжээнд чадж байгаа нөхөр бас яг тийм байж чадахгүй ийм байдалд хүрсэн. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас өнөөдөр 2011 онд ямар шийдвэр гаргасан гэхээр нэгдсэн үндэсний байгууллагуудын хооронд бидний манай засгийн газраас хөргүүлж байгаа тэр дид хороонуудыг өнөөдөр татан буугдуулаад оронд нь тухайн улс орнуудыг шууд багцаар нь 2-3 улсыг багцаар нь энэ Монгол улс гэхэд өнөөдөр хүний эрхтэй ямар холбоотой асуудал байна гэдэг илтгэлийг өнөөдөр хилцүүлдэг ийм чигт орсон. 2015 онд манай улс бол 17 дугаар илтгэл гэж яриад тэр илтгэлээр тавилаа шүү дээ. Анх удаага манай улсын тэр илтгэлийг ингэж тавьсан 2015 онд. Энэ илтгэлийг тавигдаад өөрөөр хэлбэл нэгдсэн үндэсний байгууллагын бүх гишүүн орнууд Монгол улсад өнөөдөр
За хүний эрэхтэй ямар одоо асуудал байна вэ гэдгийг одоо иргэн бүгд ингэж ширээ тойр сууж байгаа хэлэлцээд тэндээс нэг 158 зөвлөмж Монгол улсад энийг хэрэгжүүлэх ёстой байна гэдгийг зөвлөмжийг манай улсад хургуулсан. За засгийн газар бол тэрийг одоо харж үзэж байгаа 151 зөвлөмжийг бид нэр хэрэгжүүлэх боломжтой байна. За нэг 7-ыг нь бол одоо манай харах одоо боломжгүй мэн ч юм гэж хургуулээд 151 зөвлөмжийг бид нэр 2020 он гэхэд энийг хийх юм а гэсэн ийм одоо олон улсын өмнө одоо амлалт өгсөн байна шүү дээ. Тэгээ одоо ингээд яригдаж байна. Одоо бидний иргэн тойронд одоо хүний эрх яаж зөрчигдөж байна? Хүүхд эмэгтэйчүүд байна. Одоо энэ эрх хүч бүгд одоо энэндээ л орж байгаа. Тэр одоо 150 зөвлөмжинд ерөнхийдөө ингээ ороо явж байгаа гэж хэлж болно. Одоо сүүлийн үед бол их ярьдаг болсон доктортой хөгжил гэж ярьдаг болж ш дэлхийн нийтээр. Яг эндээс 2015 онд бас 2030 он хүртэл 15 оны доктортой хөгжил гэдэг ийм том зорилтыг дэлхийн нийтээр тавьсан. Энэ бол бас л нөгөөдг сая энэ зөвлөмжтэй холбоотой ийм зүйл байгаа байхгүй. Тэгээ энийг яаж цаашдаа хэрэгжүүлэх үү гэдэг өнөөдөр ингээ ярьсан чинь манай бас өнөөдөр дунд хугацааны энэ хэрэгжилт одоо бид нар нэг энийг 2005 онд энэ зөвлөмжөө авчаад 2018, 2019 он гэхэд ийм зөвлөмжүүд өнөөдөр ийм байдалтай хэрэгжиж байна. Дунд шаталтаа бид нар нэг мэдээлэл тайлбар мэдээлэл өгч байна. Энийг хууль зүйн яамнаас өнөөдөр өгөөд ингээд явж байгаа юм жишээтэй. Тэгтэл өнөөдөр бид нэр 2015 онд баг хийжсэн хүний эрхийг одоо хамгаалах талаар тодорхой ажлуудыг хийжсэн тэр ажил маань заримаас ухарчжээ. Бид одоо өнөөдөр 151 одоо тэр зөвлөмжийг бид нар хэрэгжүүлнэгээд амлалт өгчөөд байтал тэрнээс хойш 3 жил болчиход байтал одоо бид нар зарим нь одоо ингээд хийж чадахгүй хууль эрх зүйн орчноос зарим ба хийжсэн юмс няцчихсан байна гэдэг зүйлийг ярьж байна. Тэгээ тухайлбал одоо жишээлбэл бэлгийн дарамт гэж ярьдаг. Эмэгтэйчүүд ихэвчлэн тохиолддог ийм бэлгийн дарамт гарсан одоо байсан тохиолдолд бид нар тэрийг шууд эрүүгийн хуульд одоо оруулъя гэсэн зүйлийг ярьжсэн. Тэгээд өөрөө санаж байгаа бол эрүүгийн хууль анх эхлээд 2000 оны сонгуулийн өмнө 2016 оны өмнө эрүүгийн хууль хэрэгжиж эхлэх гэжсэн хоошлогдоод ахаад шинжлэгдээд орсон 2017 он. Тэгтэл бэлгийн дарамтад хэрвээ орсон тохиолдолд энэ бол эрүүгийн хууль юм а гэдэг манайх эрүүгийн хуульд заалт оруулаад өгч ийсэн хэрнээс дараа нь ахаад шинжлэхдээ энийг аваа хийцэн баг шүү дээ. Энэ бол одоо нэг няцаагдаж байна л гэсэн нэг одоо нэг жишээг одоо ингэж ярьж байгаа юм л да. Одоо хүний эрхийн комиссийн бямд орж даргаыг яриа. Энд бас ерөнхий мэдээлэл өгсөн байгаа. Монголчууд одоо нэгдсэн үндэсний байгууллагаа 70 жил өнгөрсөн чинь нөгөө нэгдсэн үндэсний байгууллагаас тавьж байсан зорилтууд хэр зэрэг болж үгээд эргээр харахад олон шалтгаан тоочод хэвийн шахам болсон. Тэгвэл өнөөдрийн даяарч байгаа нийгэмд хүн болгон адилхан байх ёстой, адилхан хөгжлийг хүртэх ёстой гэдгийн үднээс доктортой хөгжлийн зорилт гэдэг 15 онд баталсан. 15 жилийн хугацаагаар 3 жил өнгөрчөөд байна. Бид юу хийв? Тийм учраас эх жил бид нар энэ одоо 4 жилд Монгол улс доктортой хөгжлийн зорилтуудаас юуг нь хэрэгжүүлсэн байна? Юуг нь хэрэгжүүлээгүй тийм 3 жил гэдгийг одоо гаргаад тавина. Ингэхгүй юм бол нэг л мэдхэд 15 жил өнгөрнө нөгөө Монгол улс нөгөө л эдийн засаг нөгөө л санхүүгийн боломжгүй гэдгээр шалтгаан тоочоод сууж ич болохгүй. Тогтолцоо бол ерөнхийдөө бий болсон тодорхой ажлуудыг хийсэн, үр дүнж гарсан. Гэхдээ энэ үр дүн баталгаачихгүй байна. Унаад байна. Одоо хийсэн ажил ухралттай байна гэдэг юм дүгнэлт байна. Энийг бол санхүүтэй ер нь ихэвчлэн холбоо тайлбарчих шиг байна тийм үү? Одоо сайн хэлж байна. Яагаад ингэж тухайн улс орныг урд нь бол тухайн одоо дид хороонууд хүлээгээд авчдаг байсан шүү дээ. Монгол улсын бас одоо ийм зөвлөмж ингэж хэрэгжүүлж байгаа. Хүний эрхийн холбоотой ийм манай улс ингэж хэрэгжүүлдэг байлаа гэд цаасан тайлбар өгдөг гэж. Энд тэгсэн чинь өнгөрсөн 70 жилийн хугацаанд тодорхой үр дүнгүй гэдэг нэгдсэн үндэсний байгууллага өөрсдөө шинжиж судлаачтай л нэг баталгаагүй байна. Энэ бол ер нь дэмий байна гэдэг зүйлийг одоо тэгж одоо шийдвэр гаргаад оронд нь одоо түрүүн хэлсэн нэг улсыг бүхлээр нь авч хилцдэг бол тодорхой хугацааны дараа ингээд циклээр явах юм шүү дээ. Ингээд болъё л гэдэг зүйлийг ингэхээр илүү хариуцлагатай болж зайлшгүй шаардлагатай болж байгаа юм л да. Тэгээ манай улсын хувьд бол жишээлбэл одоо та бүхэн санаж байгаа цаазын алга эргүүл сэргээ гэдэг нэг хэсэгт авалгаа явуулаа тийм үү. А энэ бол одоо хүний эрхийн нэг саяын дээр яриад байгаа зөвлөмжүүдийг нэг хэсгийг хэрэгжүүлжсэн л хэрэгжүүлсэн манай улсад хийцэн сайн нэг жишээ байхгүй цаазын одоо ялгуу улс орн болсон гэдэг. Яагаад гэвэл тэрийг одоо зарим улс зарим одоо хуульчид за нийгэмд бол янз бүрийн энэ талаар бол янз бүрийн л одоо бодолтой байдаг. Тэр одоо юм байдаг. Гэхдээ бид нэр нэгдсэн үндэсний байгууллагын өмнө олон улсын өмнө бид нэр цаазгүй улс орн болно гэсэн ийм амлалтыг өгсөн. Энэ бол манай улсын одоо нэр хүндтэй ийм холбоотой ийм асуудал байх жишээтэй. Тийм учраас бид нар энэ зөвлөмжийг хэрэгжүүлэхийн тулд энийг л маш ийм анхаарах би зүгээр сурвалжилж явах явцад бол харагдчихлаа л да. Бид нар анхаарах ёстой байна. Энэ бол зөвхөн одоо Монгол улсын нэр төртэй одоо нэр хүндтэй холбоотойгоос гадна одоо эдийн засаг ингээд олон улстай харилцаатай ч гэсэн бас юм чухал нэг нөлөөллийг үзүүлэлт болоод явж идэг юм байна. Тэгээ энэ тухай бас яриа хүргэе. Хүний эрхийн комиссийн хилцээний дарга ундрах гэдэг гадаад харилцааг ерөөхдөө хариуцсан. Тэгээ манай бас одоо түрүүн бас ганц хоёр жишээ хэлчихсэн. Ер нь яаж нийцчихэд байгаа юм те? Бид нар юунд анхаарах ямар ухрал хийж байгаа юм? Тэр тухай бас довч яриа байгаа.
Ажлын байран дээрх бэлгийн дарамт зэрэг асуудлуудыг гэмт хэрэг тооцох гэдэг асуудлууд эрүүгийн хуульд ороод төсөлд нь ороод явж исэн бол энэ асуудлуудыг бид нар тайлангууд дээр болохоор зэрэг засгийн газар болохоор зэрэг болчихсон хэрэгжчихсэн энэ асуудал дээр бид нар одоо гэмт хэрэг тооцдог болцсон ч гэдэг юм асуудлуудад урдаад явж исэн бол дараа чин одоо сонгуулийн дараах нөхцөл байдлаар эргүүлж хууль татаж шинжилтэ өөрчлөлт оруулж явах үед бас тодорхой хэмжээгээр энэ хурд болцсон зүйлс байсан. Ингээд одоо сүүлийн үед зөрчлийн болоод эрүүгийн хуулиуд одоо нэмэлт өөрчлөлт оруулах иймэрхүү зүйлс одоо алхмууд явж байна. 2020 оноос хойш өмнө одоо сүүлийн сонгуульт хугацаанд одоогийн улсын их хурл энэ ухралт хийчихсэн болон одоо дутуу байгаа асуудлуудаа нэмэлт оруулах байх гэж найдаж байна. Хүний эрх зөрчигдөж байгаа байдлыг за яг энэ комиссийнхны дүгнэж гаргаж ирж байгаа, багцааж гаргаж ирж байгаас харж болж байна бас ингэж тийм үү. Бас яг комиссоос эрүүлж байгаа эрхээ хэр мэдж байна, зөрчигдөж байгаа хэр илэрхийлж байна гэдгээр бас дүгнэж болох. Яг энэ талаар бас сонирхов. Хүний эрхийн комиссийн урд нь яг ийм мэдээлэлтэй холбоотой байхад бид нар одоо эрх зүйтэй холбоотой эсвэл одоо ялтан одоо эрхээ эдэлж чадахгүй байна ч юм уу. Эсвэл түрүүн нас өөрөө ч мэдээлэлд дурддагчсэн хүний аймаг одоо хэдэн дөрөөр хүлэгдээд байгаа ч юм уу. Иймэрхүү зүйлүүд бол их төлхөө яригддаг эрх зүйтэй холбоотой. Одоо тухайлбал одоо бусад одоо гүтгүүлээд тийм ээ. Ийм ял эдэлсэн хүмүүс өнөөдөр ирэхэд нөгөөд эцэгдэл санааны охирлоо гаргуулж чадчихна гэдэг зүйлүүдийг төлхөө ярьчихсан. Гэхдээ энэ бол өнөөдөр гол сэдв хэвээр байна. Гэхдээ энэс гадна өнөөдөр бас нэг яг хүний эрхийн комисс ирж байгаа гомдлууд тэр байдлаас ингээ харахаар ер нь бол ажлын байртай холбоотой, хөдөлмөр эрх зүйтэй холбоотой гомдол манай улсад маш их ирдэг болсон гэдэг ийм зүйлийг ярьж байсан. Энэ бол нэмэгдэж байгаа шин төрлийн байна уу эсвэл хадгалах тийм ер нь бол одоо өмнөх жилүүтэй харьцуулахад бол ер нь тийм нэмэгдэж байна. Энэ нь бол одоо юутай холбоотой вэ гэхээр засаг төрийн доктордгүй байдалтай холбоотой. 4 жилээр ингээд цикл ингээд солигддог. Ингээд би одоо ажилгүй боллоо. Энэ бол одоо миний одоо ажиллах ийм машин баталгаа алгаа ч юм уу. Иймэрхүү гомдол бол одоо маш их ирдэг болсон байна. Тэгээ энэ бол бас л нөгөө ярьдаг ийм зөвлөмжийг бол хэрэгжүүлэх нэг хэсэгт нь одоо бас ороо явж байгаа. Ер нь бол бидний эргэн тойронд байгаа өнөөдөр энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол ч юм уу. Энэ бүхэн л одоо хүний эрхтэй холбоотой. Бид нар өнөөдөр аюулгүй цэвэр орчинд өнөөдөр амьдарч чадж байна уу? Яг одоо хүн бид өнөөдөр амьд явах хэрэг зэрэг баталгаатай байна зэрэг одоо албан асуудлыг ярьж болно л доо. Тэгээд энэ нэг зүйлийг ярихад бас харамсалтай тоо мэдээлэл яхад одоо хүчирхийллийн охирогч болсон хүүхдүүдийн тоо энэ жил өссөн байх жишээтэй. За мөн өргөдлөгөөс эмэгтэйчүүдийн тоо одоо жил болго өсөж байгаа гэсэн мэдээлэл байна. 80 мянгад хүрсэн. За яг энэ эмэгтэйчүүдийн цаана өнөөдөр бас 19 мянган хүүхдийн эрхийн асуудал өнөөдөр бас хөндөгдөж одоо ярьдаг юм байна. Энэ мэт одоо маш олон асуудлыг бол одоо хөндөж ярихаар одоо боломжтой байна л да. Тэгээ энэ тухай одоо бим турш дарга яриа гэсэн яриа үргэлж ерхий яриа бас байна. Баримт бичгийн баталгаанд өмнө хэлсэн шүү дээ. Одоо дайн байлдаантай юм. Улс төрийн дэглэм одоо хатуу ширүү юм. Эсвэл эдийн засаг нийгэм эдийн засаг санхүү байхгүй байлаа гэдэг шалтгаан тоочгүйгээр хүн төрөлхтөнд нэг юм төрөх ёстой шүү гэдэг 17 зорилт төвшүүлсэн байхгүй. Манай улсад ямар зөвлөмжүүдээр нэрсэн бэ? Донд хугацааны одоо 150 гаруй зөвлөмж ирсэн шүү дээ. Тэрнээс ч одоо тодорхой хэмжээнийх нь биелүүл одоо засгийн газар тайлбар хийдэ бид энийг одоо хүлээж авах боломжгүй. Хүлээж авахаар болсон 10-аад би зүгээр тоог нь санахгүй байна. Бас нарийн санахгүй байна. Тэгээд тэрний одоо зөвлөмж нь одоо зунд хугацааны зөвлөмж ерөнхийдөө бол одоо 15 онд өгсөн зөвлөмж ерөнхийдөө бас гайгүй хэрэгжилттэй явж байгаа бас ажил хөөцөлдөж байгаа байдлын дунд хугацааны одоо зөвлөмжийн биелтийг харахад харагдсан. Харамсалтай нь яам тамгын газрууд нэг жигд биш. Ерөөсөө ажил хариуцсан хууль зүйн яам гадаад харьцааны яам л хоёр голлдог тэрэл чигээрээ байгаа нь ажиглагдсан. За хүний эрхийн комиссоос яг ийм мэдээлэл өргүүлээ. Зөвлөмжүүдийн тухайд онцлоход за бас хамгийн сүүлийн үед нэмэгдэж байгаа юу гэдэг хүний эрхийн зөрчлийг бол өөрсдийнх нь дүгнснээр бас хүмүүсийн ирүүлж байгаа гомдол саналаас харахад бол ийм байна. Тэгвэл өнөөдөр талбай дээр яг энэ өдөртөө холбогдуулаад төрийн бас байгууллагууд бас дуу хоолойгоо илэрхийлсэн. Энэ дээр энэ жагсаал дээр яг ямар бас үнцгийг олж харав. Ер нь бол жил болгон одоо яг хүний эрхийн өдөр холбогдуулж ингэж төрийн бас байгууллагуудын төлөөлөл ирдэг юм байна. За тэдний гол зорилго бол ер нь бол хүний эрхийн комиссийн зөвлөлөмж одоо нэгдсэн үндэсний байгууллагын одоо манай гишүүн ийм улс орнуудын хувьд энэ төрийн бас байгууллагууд олон нийтийн оролцоотойгоор нэг бид хүний эрхийг хамгаалах юм боломжтой. Тийм учраас төрийн бас байгууллагуудын дуу хоолой хүрэх нь их чухал гэж үздэг. За энэ жишгээр л өнөөдөр энэ талбай дээр төрийн бас байгууллагуудын төлөөлөл ирлээ. За энд нэг хамгийн зүйлийг онцолж ирэхэд манай бас хүний эрхийг хамгаалагч нарыг хамгаалах тухай хуулийн төслийг боловсруулад байгаа юм байна.
Өөрөөр хэлбэл одоо байгаль орчныг хамгаалах гэж сайн дурынхан, за хүний эрхийг хамгаалах гэж маш олон сайн дурынхан байдаг. Гэхдээ тэдний одоо зорилго нь өнөөдөр юу байна? Эсвэл одоо тэднийг гүтгдэг, ийм доромжилдог ийм явдал маш их болж тэдний нэр хүндийг унгаадаг зүйл их байна. За мөн одоо яг одоо хүний эрхийг хамгаалагч энэ сайн дурын байгууллага гэж яг юу юм гэдгийг ч юм уу те. Энийг бид нар маш тодорхой болгож өгөх зайлшгүй шаардлагатай болж байна гэдэг зүйлээс ярьж ирсэн. За энд бол одоо өнөөдөр ингээд одоо олон төрлийн бүс байгууллагын төлөөллүүд л одоо ирж байгаа юм л да. Жишээлбэл одоо энэ агаарын бохирдлыг яаж буулгах вэ? Бидний бохирдол ямар байна? Залуус энэ хүүхдүүдийн эмэгтэйчүүдийн эрх хэрхэн яаж зөрчигдөөд байна? Энэ тухайд бүхэл одоо энэ баг 10-аад төрлийн бүс байгууллагууд ирж ингээд дуу хоолойгоо өргөж ирсэн. Энэ бол одоо манай улс нөгөө олон улсад одоо олон улс нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүргийнхээ дагуу бас дуу хоолойгоо өргөх юм хүн эрхтэй гэдгийнхээ дагуу энэ хүмүүсийг одоо ингэж дуу хоолойгоо өргөдөг. Энийг бол бас хүний эрхийн комиссаас дэмждэг ийм уламжлалтай байна. Одоо яг төрийн бүс байгууллагуудын төлөөллийн яриаг хүргэе гэж бодож байна. Яагаад өнөөдөр энэ чагсаалыг одоо энэ талбай дээр ийм арга хэмжээг зохион байгуулж байгаа юм те. Энэ тухай мэдээлэл одоо хүргэе. Хамгаалалтыг авах ёстой гэж тунхаглаж тодорхойлсон. Ялангуяа биднийг бол маш ихээр гүтгэдэг, доромжилдаг тийм ээ. Мэдээж хэрэг урт нэртэй хууль гараад Монгол орны гол мөрнүүдийн ихтер бол ерөөсөө алт толборлохыг боловсон шүү дээ хамгаалтын бүсүүд. Тэгэнгүүт л одоо ингээд нөгөө соён гэгэрүүлдэг хүмүүс хэвлэл мэдээллийн зарим сэтгүүлчид ч гэсэн юу гэж хэлсэн хэрэг энэ 600 гол мөрнийг хамгаалах гэж 600 шантааччин төрлөө гэдэг ч юм уу тийм Монгол орон даяар зарлаад бидний бас нэр төрд халдах тийм ээ. Тэгээ гүтгэх, доромжлох янз бүрийн байдлаар одоо нэр хоч зөөх тийм шантааччин одоо юу гэдгийг зандалчин, заналчин гэдэг одоо янз бүрээр одоо иргэний нийгмийн ялангуяа энэ байгаль орчны төлөө явдаг төрийн бүс байгууллагуудыг элдвээр ийм нэр хоч өгч нийгэмд одоо тийм ээ одоо муухай харагдуулах юм үйл ажиллагаа бол зохион байгуулалттай, зорилготой, захиалгатай явагддаг. Алт олборлдог, хууль ёсоор алт олборлдог энэ юунууд бол одоо байгаль орчийг сүйтгэж чинь тэрнээс болоод энэ ус бохирдох ч юм уу тэнд амьдарч байгаа тэр малчдын малын бэлчээр хомост нөгөө ууж ундаадаг осон бохирд, хөрс бохирд ийм ажлууд их байна. Одоо хүний эрхийн холбоотой ийм өдөрлөг арга хэмжээд ихэвчлэн эрэгтэйчүүдийн одоо ийм их илүү түлхүү яриад байдаг. Гэтэл бид нар эрчүүдийн эрх хаана байна вэ гэдэг зүйлээс ярьж байсан. Энэ төлөөллийг та бүхэн дээр хүргэе гэж бодож байна. Эрэгтэйчүүдийн асуудал, эрэгтэйчүүдийн энэ их бол ер нь жоохон боогдмол байгаа, хязгаардмал байгаа. Эрэгтэйчүүдийн гендерийн энэ асуудал дургуудаа биш, их нь хязгаардчихад байгаа. Энэ дээр бол энэ манай улс гарч байгаа хууль тогтоомжууд ер нь бол эрэгтэйчүүд дээр яг эрэгтэйчүүдийн төлөө гэсэн юм бол маш бага гараад идэв юм аа. За тэгэхээр өнөөдөр олон улсын хүний эрхийг хамгаалах өдөр тохиож байгаа. За энэ өдрийг дэлхийд дахнаа яг тунхаг батлагдсны дараа буюу 70 дахь жилдээ одоо ингээхүү дэлхийн нийтээр тэмдэглэж байна. За энэ хүрээнд яг хэвлэлийнх нь Монгол улсад хүний эрх чөлөө ямар байна, за хэрхэн ажиллаж байгаа зөвлөмжийг бас яаж хэрэгжүүлж байгаа талаар тодорхой мэдээлэл өгсөн. Энэ мэдээллийг үзэгчид Сүхбаатар хүргэлээ. Баярлалаа. Ажил нь амжилтсаа. Үзэгчдээ бид олон улсын хүний эрхийн өдөртэй холбоотой мэдээллүүдэд хүргэлээ. Том тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. Том тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. За өнөөдөр эрүүл мэндийн салбарт бас онцлог үйл явдлууд болсон байгаа. Хэд хэдэн одоо эерэг мэдээллүүд гэж хэлж болно. За хамгийн ихнийх нь бол анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн шин цогцлборын AB блокийн нээлт өнөөдөр болсон. За ингэснээрээ эхний ээлжинд 3000 гаруй оюутан энд суралцаж уламжлалт анагаахын 60 гаруй ортой эмнэлэг ашиглалтанд орж байгаа юм байна. Баян зөвсөх дүүргийн 12 дугаар хороо амгаланд байрлалтай. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн цогцлбор 268 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй. За үүний 154 тэрбум төгрөгийг Япон улсын буцалтгүй тусламжаар сагуужуулах юм үлдсэн хөрөнгийг 2020 он хүртэл жил бүр улсын төсөвт тусгана. За энэ цогцлбор эмнэл зүйн сургалт, сурталгаа гэсэн үндсэн 3 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулах юм байна. За ингээд анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн Монгол анагаах ухааны олон улсын сургуулийн захирлын яриаг бид нээлттэй бас үзэгчтэй хүргэнэ. Монгол улсад уламжлалт анагаах ухааны эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар сайжирна, хүртээмж сайжирна, уламжлалт анагаах ухааны чиглэлээр суралцж байгаа оюутнуудын чадвар сайжирна. Монгол улсад бол чадварлаг мэрэгжилтэн бэлтгэж өгөх одоо
орчин ялангуяа одоо олон улсын төвшөнд хүрсэн тийм эмчилгээний орчинг бол бид нар бий болгосон байгаа. Энүүгээрээ давуу талтай. Монгол анагаах ухааны олон улсын сургууль бол 3 мэрэгжилтэн бэлтгэдэг. Уламжлал анагаах ухааны эмч, зүүнний эмч, уламжлал засалч гээд 500 гаруй оюутан суралцдаг. Тийм учраас суралцж байгаа оюутнуудын сургалтын орчин сайжирснаар чадварлаг мэрэгжилтэн бэлтгэх болно. За эрүүл мэндийн салбартай холбоотой дараагийн эерэг мэдээлэл бол жирэмсэн эмэгтэйчүүдийг харьяалал харгалзахгүй одоо эмнэлэгт үзэхээр болж байгаа. За ингэж ажиллахыг салбарын сайд өнөөдөр эрүүл мэндийн байгууллагуудад даалгалаа. Хүүтэнд гадаа амарчсан эмэгтэйн тухай захин орчинд бол мэдээлэл төгснөөс хойш салбраас гарч байгаа энэ шийдвэрийн хүрээнд жирэмсний хяналтын ач холбогдлыг таниулах чиглэлээр үүрэг даалгавар өгсөн юм байна. Ингэхдээ ямар ч эрүүл мэндийн байгууллага жирэмсэн эмэгтэйд хүндрэл учруулахгүй оршин суугаа байршил дойрхон харьяал харгалзахгүйгээр тусламжийг үзүүлнэ. За мөн жирэмсэн үйлчлүүлэгчийг угтаж эрэмблэх тусламж үйлчлэгийг зөв чирэгдэлгүй шуурхай авахт нь туслахыг одоос анхааруулж ийм үүрэг даалгаврыг өгсөн байна. За эрүүл мэндийн салбартай холбож дараагийн бидний онцолж байгаа бас нэг зүйл бол иргэд ухаалаг утсаараа дамжуулаад өөрсдөө бас эмнэлэгт одоо үзүүлэх, онцлуулахын үйлчлэгийг авахын боломжтой болсон шинэ аппликейшн одоо ажиллаж өнөөдрөөс ажиллаж эхэлж байгаа. За энэ аппликейшнд бол өнөөдрийн байдлаар улсын 17% 150 гаруй эмнэлэг нэгдсэн мэдээллүүдийг бол өгч эхэлсэн байна. За энэ талаар бид тодруулж дэлгэрэнгүй мэдээллийг өгөхөөр зочинтой ярилцахад бэлэн болсон. Манайд төслийн удирдагч сайхна ирсэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За авирлага хүлээж авсанд баярлалаа. Тэгэхээр энэ аппликейшны мэдээллийг бол ер нь бол хэлбэр болж байгаа гэж ойлгож байгаа. Яг ямар мэдээллүүд авах юм бол гэдгээс эхлэе да. Тий, эрүүл мэндийн үйлчилгээг бол тэр бүр бас бие өвдөг бол манайх өөрсдөө очиж үйлчилгээ авдаг, өөрсдөө тогтмол эмчийн үзлэгт ордоггүй нэг тийм сул тал манайханд байдаг. Тэгээд дээр магадгүй бас өөртөө хотож хийх тийм онцлог асуудлууд үүсдэг. Түүнээс бол өвчнүүд амжруулах, удаашруулах гэдэг. Тэгээд энэ асуудлыг нэг цогцоор нь хүний ажлыг хөнгөвчлөх, амарчлах нэг хэрэгслийн энэхүү гар утасны хэрэглэгдэхүүн буюу аппликейшнийг манай төслийн багийнхан байгуулсан баг. Бид нар үйлдвэрлэсэн гэдэг юм энийг бүтээсэн байгаа. Тэгэхээр яг аппликейшн руу орохоор одоо жишээ нь өөрийгөө онцлох гэдэг дээр ямар зүйлүүд байх вэ? Өөрийгөө онцлох гэдэг дээр одоо юу гэдэг бүхий л одоо ангаахын сурах бичгүүдэд дуртагдсан асуумжууд гэдэг юм уу. Яг мэрэгжлийн эмчнэрийн ашигладаг бүх асуумжуудыг нийлүүлээд 178 гаруй зөвлөгөө бол онцлог өвчний шинжүүдээр тулгуурсан онцлогоо бэлдсэн байна. Тэгэхээр юу гэхээр та магадгүй өөр тулгуур нүд хавтж өвдсөн байж болно. Эсвэл цээж хөндөрлөж өвдсөн. Эсвэл хийтэй ханиалгаад байна. Тэгээ аль нэг шинжийн илэрлэхэд түүний асуулганд хариулах замаар эмнэлгийн ямар үйлчлэг авахыг бид нар мэдэх боломжтой бол. Магадгүй ямар төвшөндөө би бас хүрчээд байгаа юм тийм ээ. Ханиалгаад байна гэдэг нь зөвхөн бас ханиад гэсэн үг биш болж байна шүү дээ. Тэгэхээр манайхан ханиад юм чинь ингээд эмчилгээг удаашруулах, эмнэлгийн байгууллагад очихгүй байх аюулгүй байдаг шүү дээ. Үүнийг сэргийлж байгаа нэг хэлбэрэн дээр. Яг та эхэнд нөө зориг тодорхойлохтой хэлжсэн шүү дээ. Энэ өөрсөндөө нөө отож мааран болоод онцтой явах. Энэ бол тэгээд оройтуулах тий чинь эмнэлгийн байгууллагт яг тодорхой цаг хугацаанд нь очихгүй байсаар хүнд шатанд хүрэхэд бол энэ одоо ер нь их зориулагдсан судалгааг ер нь яаж хийсэн юм бол одоо жишээ нь шаардлага нь бол энэ байна. За судалгаа жишээ нь одоо тэр ямар өвчтнүүд те илүү зөнхлөн тохиолддог ч гэдэг юм те. Энэ талын судалгааг яаж хийв? За энэ талын судалгааг бол яг манайх энэ аппликейшнийг бүтээхэд дэмжиж оролцсон эмнэлгийн байгууллагуудын ерөнхий ямар өвчтнүүд их үзүүлж ямар өвчнүүд харьцангуй бага вэ гэдгийг судалгаанууд төр тулгуурсан. Одоо дэлхийн эрүүл мэндийн жилдээ гаргадаг судалгаанууд, эрүүл мэндийн байгууллагын судалгаанууд дээрс суурилсан байна. Жишээлбэл номер 1 өвчлөл нь бол үндсэндээ юу вэ гэхээр бидний хувьд уушгины өвчл байхад манай залуучууд үүнийг эмчлүүлэхгүй орхитуулах тал бол байдаг. За энэ дээр жишээлбэл та бүхэн маань энэ сайтны хэлбэр байна. Эндээс жишээл бид хүссэн мэдээллүүд ямар эмнэлгээр яаж үйлчлүүлэх боломжтой гэдгийг харах боломжтой. Жишээлбэл эмнэлгүүд гэдэг хэдүүлээ сонголоо гэж ботход танд хамгийн ойр, хамгийн ажиллах цагийн хуваарьнд хамгийн нөхцөлийн хувьд хамгийн боломжтой эмнэлгийг эндээс харах боломжтой. Жишээлбэл эмч дуудлага гэдэг нэг үйлчилгээ байна. Тэгэхээр энийг мобайл аппликейшнаар та бүхэн маань
өөрт хэрэгтэй үйлчлэгийг аваад тах энэ бол гар утсанд одоо хүн болгоно ухаалаг гар утас ашигладаг байсан. Ер нь бол илүү хэлбэр одоо байдлаар эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн мэдээллийг авах боломжтой л гэсэн үг тийм ээ. Тий. Өнгөрсөн 1.9 сая яг гар утсаар мобайлаар интернет хэрэглэгч байна. Тэр нь ухаалаг утаснууд гэсэн үг. Тэгэхээр ухаалаг утсан дээр хэр их аппликейшн яг эрүүл мэндийн чиглэл рүү яг өөрт хэрэгтэй аппликейшн байдаг вэ гэхээр төдийлөн ер нь бол байдаггүй. Тэгээ нөхөө хэрэглэгдэхүү маань өөрөө Монголтаа анхдагч. Тэгээд яг Монгол онцлогтой монголчуудад зориулсан гэдгээр онцлог. Яг гадны юм хэрэглэгдэхүүн татлаа гэдэг нь өөрөө төдийлөн ажиллахгүй байх магадaltaй тийм. Энэ жишээлбэл одоо яг ахмад настай хүмүүс ч гэдэг юм үзээд мэдээлэл хэр ашиглахад хялбар юм болоо гэдэг дээр та бас нэг тодорхой онцлогуудаас нь харуулах юм уу те үзэгчдэд сонирхол бол гэж би бодож байна. За хэрэглэхийн хувьд бол маш амарт. Нэг удаа татаад авцсан байх, интернет орчин байх гэдэг. Хоёр л нөхцөл байгаа шүү дээ. Тэгэхээр хүн болгонд утсаар тоглол яг үүнтэй ажиллахнээр та нэг аппликейшн нээхэд дараах 3 төрлийн зис гаргаж ирэх байгаа. Эхнийх нь эмнэлгийн үйлчилгээ хаанаас авах боломжтой вэ? Дараачих нь ямар эмч, ямар үйлчилгээ тусал тариа залуулах юм уу? Энийг харах боломжтой. За гуравт нь түрүү хэлсэн захим эмчийн үйлчилгээг аваад туулах. Эмнэлэг цэг юм байна гэж ороод явдасаа энэ үйлчилгээнд сонгоод авчих юм тийм ээ. Тэгэхээр яг нөгөө нэг хэрэглэгчдэд илүү хүртээмжтэй гэдэг талаасаа за нэгдүгээр аппликейшн хэрэглэхэд амархан за ер нь хэлбэр болчихжээ ойлгомжтой. Гэтэл яг улсын нөгөө нэг ихэвчлэн одоо иргэдийн очдог улсын эмнэлгүүд гэдэг юм уу те энэ эмнэлгүүдийн тоос одоогор цөөхөн байх шиг харагдаж байна. Энэ нэмэгдэх үү? Энэ тоол мэдээж одоо юу гэдэг нь тухайн одоо Монголын эрүүл мэндийн салбар ямар эмнэлгүүд яаж нэмэгдэх үү гэдэг. Тэр тугаар нэмэгдээд байж бол дээр нь нэмэлт одоо манай эмнэлгүүдэд ямар техник төхөөрөмж нэмэгдээд ямар үйлчлэг үзүүлэх боломжтой вэ гэдгийг нь дээр нэмэлт байдлаар суулгаад өгөх боломжтой. Ер нь бол энэ техникийн болон шинжилгээ асуудал байнга хийгдэж байна. Энэ бол яг эрүүл мэндийн чиглэлийн хэрэглэгдэхүүнүүд ихний үе шат байгаа. Дараачууд төвшөнд бол илүү их бүтээгдэхүүн үйлчлэгийг иргэдтэй санал болгох бол. Тэгэд одоо жишээлбэл одоо миний нөө өвчний түүх гэж яриа шүү дээ. Би нэг эмнэлэгт үзүүлээ, нэг хоёр эмнэлэгт хандлаа дуудлага өглөөд энэ миний түүх бичигдээд явах бас боломжтой юм болов. Яг тэр талаасаа бас үйлчлэгээ юу байна уу? За одоогор бол яг хуу өвчтний түүхийг бол бичих хөлбөр бол одоохонд бол байхгүй. Гэхдээ энэ дээр цуцгагдсан саяхан хэлсэн үйлчлэгээнүүдийг авахдаа яг эмч үнийг гардан одоо юу та эмч дуудах үйлчлэгийг сонголоо гэж болно шүү дээ. Гэхэд энд бол ямар нэг сувилагч гэдэг юм уу эмчлэг хэрэггүй хүн ирж үйлчлэгээ бол үзүүлэхгүй. Эмч сувилагчийн хамтаар яг үйлчлэгийг үзүүл тийм баг. Тэгэхээр нөгөө эмч дуудах шаардлагатай болж байна да өөрийгөө онцлоод шаардлагатай боллоо гэж үзэхэд одоо холбоосуудыг чинь яаж хийж өгч байгаа? Бусад нөгөө эмнэлгүүд эрүүл мэндийн байгууллагуудтайгаа. За холбоосууд гэхээр за эхний байдлаар бол мэдээж хэрэгтэй эмнэлгийнхаа мэдээллүүдийг аваад тэнд би яг очивол миний хэрэгцээг бүрэн хангаж чадах уу гэдэг мэдээлэл нэгт авах. Тэрийг нь холбоод өгчөж байгаа. Тэгээ орон зай цаг хугацаанд сүүл хамаарах мэдээлэл гэдэг нь ялангуяа ажилтаа байгаа залуучуудад маш хэрэгтэй зүйл нь энэ. Ажил дээр суугаа ажлын цаг тухайн эмнэлгийн цаг хоёрыг харьцуул харахад л болчихж байгаа асуудал. Нөгөө нэг холбоос нь юу юм бэ гэхээр энэ дэр гэрээ байгуулад ингээм хамтран ажиллах эмчнэр одоо та бүдэрийн сууж байгаа дуудлага өглөө гэж бодоход яг энэ чиглэлийн дагуу эмч үйлчлэгэн дээр өөрийнхөө дугаарыг биччихтэл хангалт ийм үйлчлэг авмаараа ингээ өөрийнхөө дугаарыг биччихтэл яхав гэхээр эндээс бид тэр холболтыг бид өөрсдөө хийж өгнө гэдэг санаа. Тэгэхээр та ийм дуудлага өгсөн байна. Таны цагийн тариаг хийх юмч тань руу өөрөө холбогдно гэдэг санаа. Тий. Тэр судалгаан дээр бас яг одоо та бүхний хийсэн судалгаа их сонирхолтой байна л да. Насны хувьд аваад үзэхлээр яг нөгөө эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээ судалдаг. За өөртөө хэрэгцээтэй мэдээлэл олж авч чаддгүй ч юм уу. Тэр талаас нь яг судалгаа яаж гарсан бол насных нь залуучууд за настай хүмүүс гэдээ ялгаад харах юм бол за энэ дээр бол мэдээж хамгийн их анхаардаг нэг хэсэг нь бол нөгөө манай настан буурлууд маань өөртөө их өсөв анхаарат гэл. Анхаардаггүй хэсэг бүлэг маань юу гэхээр яг нөгөө залуучууд гэдэг ангилд орох хүмүүс маань ажил сургууль маш их завгүй байдаг учраас тэгээ дээр нь өөрсөндөө анхаарах анхаарал тун баг байдаг гэдэг утгаараа ингэж л. Тэгээд хамгийн гол энэ өөрөө хамгийн их хэрэгэлдэг өргөн хүрээний юм бэ гэхээр залуучууд л мобайл аппликейшнд хамгийн их хэрэгэлдэг нь бол энэ залуучууд. Тэгэхээр энэ дэр суурлаад гарч ийн гэдэг санаа.
Техник технологийн дэвшлиг ашиглаад одоо жишээ нь утсан дээр аппликейшн татаад нөө даралтаа үздэг тийм аппликейшн байдаг. Тэр шиг л одоо бид нар яг өөрсдийгөө онцлох боломжтой болж байгаа. Хэр бодиттой онцлох гарах бол одоо жишээ нь тэн дотор орсон ангаахын энэ үндслүүдээр асуумжуудыг хэр одоо зөв гэдэг юм уу чиглэлээр нь тэр талдаас нь миний одоо би яаж итгэх вэ? Хэрэглэгчийн үднэс. За хэрэглэгчийн үднэс асуумжуудыг бол яг анагаахын шилхооны их сургуульд яаж энэ оюутнуудын эмчнэр бэлддэг вэ тий. Тэгэхээр өмнө шиг л яг л давхар хуулбарлсан гэдэг ийм байдлаар хийгдсэн байгаа даа. Тэгэхээр энэ дээр нөгөө сонголтууд нөгөөс олон байгаа. Жишээ нүд аргаж зуулаасан гэдгээс эхлүүлээд хуулбарууд нь олон байгаа учраас ийм боломжтой байна. За дэлгэцэн дээр бас гарч байгаа болохоор та үзэгчдэд харуулж болно үйлчлэгээ. За энэ дээр яг сайтн дээрээс бол манай эмнэлгүүдийн мэдээлэл илүү гарч ирнэ. Бусад үйлчилгээнүүд нь яг мобайл аппликейшн дээр та бүхэн маань үзэх юм бол өнөөдөр яг нээлттэй хэсгээр яг аль биесээр ажиллаж эхэлсэн гэсэн үг тийм үү? Өнөөдрөөс эхэлсэн. Улсын хэмжээнд яг тэр нөө орсон юунууд байгаа шүү дээ эмнэлгүүд, хувийн эмнэлгүүд, улсын эмнэлгүүдийн хувийн тоо байгаа. Энэ жишээлбэл одоо улсын хэмжээнд үү зөвхөн нийслэлийн хэмжээнд яригдж байгаа эмнэлгүүд байна уу? За ингээд нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ 178 эмнэлэг мэдээлэл баг. Хүний нөөцийн ажилтнуудын тоо, техник хэрэгслүүдийн хэмжээ, тэгээд цагийн хуваар гэх бусад мэдээллүүд баг. Бид бол эрүүл мэндийн салбар бас нэгэн дэвшил гэж харж байгаа. Энэ аппликейшн цаашдаа бас яаж хөгжих боломжтой? Ямар зорилт тавьж та бүхэн ажиллаж байгаа вэ? Зорилт нь таны сая хэлсэн нэг жишээ байна да. Одоо юу гэдэг гадны аппликейшнүүд бол энэ дээр нь даралтаа үздэг. Мөн хооллыг жишээлбэл ямар тижээлэг яаж авах хэрэгтэй гэдэг мэдээллүүдийг өгч болдог шин. Тэгэхээр энэ бол зөвхөн ихний шат дараагийн шатнд юу гэхээр тэр тал руугаа хөгжих. Тэгэхээр магадгүй гадны аппликейшнийг хэрэглэхээр та бүхэн маань жишээл бууз гэж бичгээр хайлтандаас олддог. Спагетти гэхээр олддог тий. Тэгэхээр цаашдаа хөгжлөх нь юу гэхээр энэ рүү чиглэх. Яг хүссэн Монгол хоолой гэдэг ч юм уу сонгоод оруулахад түүний илчлэгийн хэмжээ авах хэрэгтэй. Тийм үү тэгэхээр авч байгаа гэдэг. Эрүүл мэндийнхаа мэдлэг талаасаа одоо өвчлсөн хойно биш гэдэг талаас нь орчлон сэргийж мэдээллүүдийг хийгээд зөв дадлыг бий болгох тэгээд ийм л ач холбогдолтойгоор хийхийг зориод байна да. Хандлт хэр байна өнөөдөр? За өнөө өглөө танилцуулга аль биесээр эхэлсэн. Тэгээд ямарсан танилцуулгад оролцсон хүмүүс бол бүгдээр яг таталт хийгээд гарч байгаа. Тэгээд өнөөдөр ингээд маргааш хэмжээнд илүү тоон өсөх байх гэж бодож байна. За баярлалаа танд. За баярлалаа. За бид өнөөдөр эрүүл мэндийн салбартай холбоотой ер нь бол эрүүл мэндийн салбарт гарч байгаа ахиц дэвшлүүд шинэлэг одоо алхмуудыг бол бид онцолж ярилцлаа. За бидний урилгаар ирж тодорхой мэдээлэл өгсөн танд баярлалаа. Урьсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна үзэгч та бүхэн. Яг хөтөлбөрийн энэ хэсэгт олон улсын дэлхийн хотуудын цаг агаарын мэдээлэлээс харцгаана уу.
За орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна. За яг энэ хэсэгтээ бид олон улсын тойм мэдээллүүдийг хүрэхэд бэлэн болсон. За арай минь төргий. Арай минь төргий. За мэдээж бид нар бас тойм тайлбар хөтөлбөрийнхаа ихэнд онцлоо. Өнөөдөр бол олон улсын хүний эрхийг хамгаалах өдрийг олон дэлхийн нийтэд тэмдэглэж байна. Энэтэй холбоотой мэдээллээр бид эхлэх болов гэж бодож байна. За Монголд ер нь хүний эрх ямар байгаа нэгдсэн үндэсний байгууллагаас өгсөн зөвлөмжүүдийг хэрхэн хэрэгжүүлж байгаа гэдэг мэдээлэлд итгэлээ. Тэгэхээр олон улсад яг энэ өдөр ямар үйл явдал болж яаж өрнөдөг юм бол. За одоо бас яг 70 жилийн өмнөх энэ өдөр бол одоо дэлхийн нийт эв санаагаа нэгтгээд хүний эрхийг дээдлэх, одоо хүний эрхийн түгээмэл тунхаглал гэдэг одоо энэ хүний эрхтэй холбоотой хамгийн одоо чухал тулгуур баримтчгийг бол одоо 70 жилийн өмнө баталсан. Тэгэхээр энэ одоо 70 тэгшэн жил тохиож байгаа учраас жил бүр ер нь бол олон улсын хэмжээнд нэгдсэн үндэсний байгууллагын түвшинд бол тухайн жилд тийм ээ хүний эрх одоо хангагдж байв уу, зөрчигдүү яав ер нь цаашид бид нар одоо хүний эрхийг хамгаалахад шинэ одоо шатанд гарч хөгжиж чадж байна уу тийм ээ тэр нөхцөл байдалд үнэлт дүгнэлт өгөө тайлан танилцуулдаг. Яг энэ өдөр. Яг энэ өдөр. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол олон улсын түвшинд 70 жилийн дараа бид нар хүний эрх гэдэг зүйлийг дэлхийд даяар одоо эргэж харах тийм ээ үнэлт дүгнэлт өгөх тэр одоо асуудлыг бол үнэхээр олон улсын түвшинд ярьж байна, олон улсын хэвлэлч гэсэн ярьж байна. Хүний эрхийн төлөө тэмцэж байгаа одоо байгууллагууд ч бас энэ тал дээр байр суурь илэрхийлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын удирдлагуудын хувьд бол за 70 жилийн өнцгөөс одоо энэ өндөрлгөөс бид нар харахад тийм ээ дэлхийд даяар энэ хүний эрхийн түгээмэл тунхаглал гэдэг энэ баримт бичиг бол хамгийн чухал одоо тэр баримт бичиг гэдэг ач холбогдлоо бол үнэхээр хадгалж чадж байна. Гэхдээ өнөөдөр дэлхийн өнцөг болон бүрт өдөр бүр л одоо хүний эрх ямар нэгэн байдлаар зөрчигдөж байна. Тэгэхээр бид цаашид бас энэ тунхаглалдаа тулгуурлаад тийм ээ улс орнуудын бодлого бол одоо хүний эрхийн чиглэлд илүү шинчлэгдэж хэрэгжих ёстой байна гэдэг энэ дүгнэлтийг бол өнөөдөр одоо 70 жилийн дараах энэ өнцгөөс бас нэгдсэн үндэсний байгууллага тайлангийнхаа гол агуулга болгож бол танилцуулсан байна лээ. За тэгэхээр энэтэй холбоотой одоо өнөөдөр олон улсын хүрээнд бас ямар мэдээллүүд гарч байна гэдэг талаар тойм мэдээллийг илүү дэлгэрүүлж үзүүлээ. За өнөөдөр бол одоо дэлхийд даяар хүний эрхийн олон улсын одоо өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. 1948 оны 12 дугаар сарын 10-ны энэ өдөр бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле хүний эрхийн түгээмэл тунхаглалыг баталсан. За үүнээс хойш одоо 70 жил өнгөрч байгаа хэдий ч өнөөдөр одоо дэлхийд даяар хүчирхийлэл байсаар байгаа гэдгийг олон улсын хэвлэлүүд ч онцолж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын эрх баригчид хүний эрхийн төлөө тэмцэж байгаа хүмүүс ч бас одоо үүнийг тэмдэглэж хэлж байна. За гэхдээ нэгдсэн үндэсний байгууллага энэ тунхаглалын ач холбогдол үн цэнэ алдаагүй хүн төрөлхтний түүхэнд хамгийн чухал баримт бичиг хэвээрээ байгаа гэдгийг бас энэхүү тайланд бас онцлсан байсан. За хүний эрхийн тухай 2018 оны тайлангаар Йемен, Саудын Араб, Сир, Хятад, за Венесуэл зэрэг одоо улс орнууд бол тэргүүлсэн ийм үзүүлэлт бас харагдаж байна. За түүнчлэн Америкийн нэгдсэн улс болон Европын холбоо хүний эрхийг зөрчигчдийн жагсаалтанд бас нэмэгдэж орсон гэдгийг хүний эрхийн одоо энэ судалгаа гаргасан байгууллагууд бас онцлсан байна. За Америкийн хувьд бол популизмын нөлөөгөөр энэ жагсаалт руу орсон бол Европын холбоо гишүүн улс орнууд руу орж байгаа одоо дөрвөстэй асуудалд бас нэг анхаарал хандуулаагүй гэдэг үндсэлээр одоо хүний эрхийг зөрчигчдийн жагсаалтанд бас нэмэгдсэн гэдэг ийм судалгааг бас гаргаж ирсэн байна. За Европын холбооны улс орнуудын хувьд бол өөрсдийн дотоод байдал, аюулгүй байдал, хүмүүнлэгийн байдал, нийгмийнхээ энэ байдалтай харгалзаж үзээд дайн дажинтай байгаа за ойрогт орнууд Африкийн улс орнуудаас дөрвж очиж байгаа цагаачдыг бол одоо боломжит хувилбараар бол хүлээж авч байна. Гэхдээ одоо бүгдийг нэг урсгалаар одоо хүлээж авах нь бол эрсдэлтэй байгаа учраас шалгуур үзүүлэлттэй цензуртэйгээр бас улс орнуудын хооронд яриа хэлэлцээ хийж квоттойгоор одоо жагсагчдыг бол оруулж байгаа. Энэ нь эргээд бас нөгөө талдаа хүний эрхийг зөрчсөн ийм нөхцөл байдал бас одоо харуулж байна гэдгийг тхүү судалгаанд бас тусгаж өгсөн байна. За 2018 оны хувьд бол дэлхийн өнцөг болон бүрт хүний эрхийн зөрчил өдөр бүр ямар нэгэн хэмжээгээр явагдаж байна. За тухайлбал Австрали улс хүний эрхийг дээдэлдэг эрх чөлөөтэй улс боловч дөрвөгчд болон цагаачдыг хилээрээ оруулахгүй далайн чанд руу илгээж одоо хүний эрхийг зөрчиж байна гэдэг нэг ийм асуудал байна. За мөн Мьянмар улсад ч бас хүний
хүнийг шашин шүтлэг үндэс угсаагаар нь ялгуурлан гадуурхаж хүний эрхийг зөрчиж байгаагаас олон сая рохинжа үндэсний цөөнх иргэд одоо улс орнуусаа дөрвөн дайчхад хүргэсэн. Үүний эсрэг олон улс дуу хоолойгоо хүчтэй илэрхийлж байгаа гэдгийг бас тайланд онцолж өгчээ. За Америк нэгдсэн улс Израилийн эсрэг ажиллаа гэж одоо олон жил гомдолсны эцэст хүний эрхийн зөвлөлөөс гарсан нь бас олон улсаас баггүй шүүмжилтэй тулгараад байгаа. За 2018 онд эмэгтэйчүүд бас хүчирхийллийн эсрэг дуу хоолойгоо чангаар илэрхийлсэн юм онцлогтой жил болж өнгөрч байгаа. За дэлхийд даяар эмэгтэйчүүдийг эрхээ хамгаалахыг уриалсан МИТүү хөдөлгөөн бол одоо давлгаалж байна. Энэ хөдөлгөөний нөлөөгөөр дэлхийн олон орны нэр төртэй улс төрчид, кино найруулагчид зэрэг олон салбарынхан бэлгийн хүчирхийлэл үйлсэн одоо илэрч улмаар хуулийн өмнө хариуцлага тооцох үйл явц бол өрнөж байна. За энэ жил бас хүний эрхтэй холбоотой нэг ноцтой зүйл яригдсан нь одоо Арабын ертөнцид ялангуяа Сауди Арабид одоо болж байгаа үйл явц ус олон улсын анхаарлыг ялангуяа хүний эрхийн хамгаалдаг хүний эрхийн төлөө тэмцэгчдийн анхаарлыг бол одоо яа харахгүй энэ оны сүүлээр татсан. За Саудын Арабын нэртэй сэтгүүлч Турк улсад зүй бусаар амиа алдсан. Тус улсад хүний эрхийн байдал ямар төвшөнд байна вэ? Ялангуяа бусармаг нийгмийн эсрэг дуу хоолойгоо илэрхийлдэг чанга одоо дугардаг сэтгүүлчдийн одоо амнаас ямар төвшөнд байна вэ гэдгийг бол олон улсад харуулсан ийм одоо үйл явдал болсон гэдгийг шинжээчид бас тайландаа өгсөн байна. За түүнчлэн ойрхт орнуудад Йемен улсад дайн байлдааны уршгаар хүний эрх маш ихээр зөрчигдөж байна. За олон сая хүн тэнд өлсгөлд нэрвэгдэж дайны хөлд хүүхд эмэгтэйчүүдийн эрх одоо ноцтойгоор зөрчигдөж байгаа гэдгийг олон улс бас анхаарал таах цаг болсныг одоо хүний эрхийн төлөө тэмцэгчид бас уриалсаар байна. За Йемен улсын хувьд бол Саудын Араб тэргүүлсэн одоо олон улсын эвсэл тэнд дайн өрнүүлж байгаа. За энэ дайны уршгаар хүүхд эмэгтэйчүүд өсвөлн нэрвдэж өндөр настай хүмүүс одоо дайны хөлд одоо зутарч байгаа гэдэг энэ мэдээллийг бол оны сүүлээр олон улсын одоо байгууллагуудаас бол судалгаа гаргаж цувралаар бол танилцуулж байсан. За саяхан одоо Йемен улсад өсвөлнд нэрвэгдсэн одоо хүүхдийн тоо ялангуяа 15-аас доош насны олон мянган хүүхэд байгаа гэдэг ийм судалгааг бол одоо олон улсын байгууллагаас гаргасан. За энэ дайны нөхцөл байдалтай дайнтай улс орнуудад ер нь бол хүний эрхийн байдал ялангуяа эмэгтэйчүүдийн эсрэг бэлгийн мөчлөгт ашиглах ийм одоо хүний эрхтэй холбоотой ноцтой зөрчил гарах нь бол нэмэгдэж байна. Ийм учраас ер нь дайн байлдаантай энэ нөхцөл байдлыг сааруулах чиглэлд дэлхийн одоо нөлөө бүхий улс орнууд бол дөрвтэй шийдвэр гаргах шаардлага бол өнөөдөр зайлшгүй тулгарч байна гэдэг ийм уриалгыг бас хүний эрхийн байгууллагуудын зүгээс гаргаж байна. За өнөөдөр бас олон улсын хэмжээнд судалгаа явуулдаг Стокгольмын олон улсын судалгааны хүрээлэнгээс дэлхийн хэмжээнд одоо 2017 онд зарагдсан, худалдаалагдсан зэвсгийн 8-ны одоо тайлан мэдээллийг танилцуулсан. Энэ зэвсгийн 8 гэдэг бол нөгөө талдаа хүний эрхийн асуудлыг ямагт дагуулж явдаг учраас зэвсгийн 8 ихснэ гэдэг бол дэлхийн ертөнцийн аль нэг газар нь дайн байлдаан бол явж байна. Тэр дайныг одоо нэмэгдүүлэхэд зэвсгийн худалдаа бол тэнд яа харахгүй одоо нэмэгдэж явж байна. Энэ зэвсгийн 8 худалдааг бууруулснаар нөгөө талд бас хүний эрхийн зөрчил параллел төвшөнд одоо ингэж зэрэгцэж буурах юм одоо уялдаа холбоотой байдаг учраас дэлхийн улс орнууд зэвсэг худалдаалах дайн байлдааныг одоо өргөжүүлэхээс зайлсхийх тал дээр бас анхаарч ажиллах нь зүйтэй гэдэг ийм уриалгыг бол одоо хүний эрхийн байгууллагууд за мөн төрийн бус байгууллагуудын зүгээс бол уриалга гаргаж байгаа. Гэхдээ улс орнуудын хувьд бол зэвсгийн 8 дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь ашиг орлогынх нь одоо багагүй хувийг эзэлдэг учраас зэвсгийн 8-ыг хязгаарлана гэдэг бол бас маш их төвөгтэй ийм асуудал байдаг. Улс төрийн ийм асуудал байдаг учраас одоо зэвсгийн худалдаа буурна гэдэгт бол нэг их итгэлтэй биш байна гэж бас олон улсын хүний эрхийн байгууллагуудаас байр сууриа энэхүү одоо хүний эрхийн өдөртөө холбогдуулж байр сууриа илэрхийлсэн байна. Who gets to pick them? Who enforces them and how? The history behind the concept. За өнөөдөр бас олон улсын түвшинд анхаарал татж байгаа нэг үйл явдал бол Францын нийслэл Парис хот за мөн ер нь бол Франц улс даяар явагдаж байгаа эсэргүүцлийн хөдөлгөөнд бол олон улс маш их анхаарал хандуулж байна. За энд бол одоо Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон өөрийнх нь бодлогын эсрэг улс орон даяар одоо өрнүүлж байгаа
тэмцэл хийж байгаа жагсаалыг зогсоох чармаалтынхаа хүрээнд өнөөдрөөр ард түмэндээ хандаж үг хэлэх гэж байна. За Францын хэвлэл мэдээллүүдийн таамаглаж байгаагаар ерөнхийлөгч Макрон доогуур орлоготой иргэдийг дэмжих, тэр дундаа цалингийн доод хэмжээг нэмэгдүүлэх, барилга орон сууцны татварыг хугацаанаас өмнө бууруулах төлөвлөгөө танилцуулж магадгүй байна. За тус улсад эх оны 1-р сараас хэрэгжиж эхлэх түлш шатхууны татварын нэмэгдлийг эсэргүүцсэн олон нийтийн жагсаал өнгөрсөн сарын дунд үеэс эхэлсэн ч гэсэн өнөөдрийг ботлол намжаагүй байна. За нөхцөл байдлыг намжаах үүднээс Макроны засгийн газар бол 2019 онд татвар нэмэхгүй байхаар өнгөрсөн 7 хоногт шийдвэрлсэн. За гэхдээ жагсагчдын хувьд бол засгийн газрын шийдвэрийг хангалтгүй гэж үзэж сая амралтын өдрүүдэд бол өргөн хэмжээнд жагсаал зохион байгууллаа. За тухайлбал бям гарагт засгийн газрын эсрэг жагсаал улс орон даяар эрчимжиж 125,000 гаруй хүн бол энэхүү эсэргүүцлийн хөдөлгөөнд нэгдэж оролцсны зэрэгцээгээр зарим тохиолдолд бас тэд хүч хэрэглэх шинжтэй болж улмаар 2,000 гаруй хүнийг баривчлан саатуулсан гэсэн мэдээлэл байна. За ер нь Францын эрх баригчид энэхүү эсэргүүцлийн хөдөлгөөнтэй холбогдуулаад томоохон хотууд ялангуяа нийслэл Парис хотод харуул хамгаалтыг бол өндөрсгсөн. За шар хантаацтнууд гэж нэрлэгдэж байгаа энэхүү эсэргүүцлийн хөдөлгөөн бол одоогоор зогсох төлөв харагдахгүй байна. За эх амралтын өдрүүдэд бас илүү олон хүнийг хамруулсан өргөн бүрэлдэхүүнтэй жагсаал зохион байгуулъя гэдэг энэ уриалгыг бол энэ шар хантаацтнууд хөдөлгөөнөөс ард иргэдэд хандаж уриалга гаргаж байна. За Францын нийслэл Парис хот зул сарын баярын өмнө бол жуулчид худалдан авагчдаар дүүрдэг юм уламжлалтай. За гэвч эсэргүүцлийн энэ хөдөлгөөнтэй холбогдуулаад Парис хотын томоохон худалдааны төвүүд жуулчид олноор цуглардаг газрууд амралтын өдрүүдэд бол үүд хаалгаа барьж байна. За жуулчид ч гэсэн аюулгүй байдлын үүднээс Парис хотод захиалсан зочид буудлын захиалгаа бас цуцлах нь нэмэгдсэн гэдэг мэдээллийг өнөөдөр Парис хотын гол хэвлэлүүд бол мэдээлэл өгж байна. За улс төрийн түвшинд бол энэ ард иргэдийн эсэргүүцлийн хөдөлгөөнийг зогсоох чиглэлд бол ярилцж байна, хэлэлцээ хийж байна. Гэхдээ сөрөг хүчний зарим улс төрчид парламентын зарим гишүүдийн хувьд бол Макроны засгийн газарт итгэл үзүүлэх хэсгээр ер нь санал хураах нь зүйтэй гэдэг юм санаачтай гаргаж тавьж байна. За хэрвээ парламентод Макроны засгийн газарт итгэл үзүүлэх хэсэх санал хураалт явуулбал хэрвээ парламент нь ерөнхийлөгч Макроныг огцруулах нь зүйтэй гэдэг санал өгөх юм бол Франц улсад бас улс төрийн нэлээд том хямрал нүүрлэх ийм нөхцөл байдал үүснэ. Тийм учраас засгийн газар бол ер нь ард иргэдийн тэмцлийг, ард иргэдийн хүсэж байгаа тэр зүйлийг шийдвэрлэх талаас нь арга хэмжээ авч яриа хэлэлцээг өгнүүлэх нь бол зүйтэй юм а гэдэг ийм зүйлийг бас улс төрийн шинжээчдийн хувьд бол өөрсдийн дүгнэлт таамгуудыг энэхүү нөхцөл байдалтай холбогдуулж гаргаж ирж байна. За ер нь зарим судлаачдын хувьд бол Францын иргэд ер нь бол өөрсдөд нь таалагдаагүй нийгэмд нийгэм даяар эрх ашигт нь нийцээгүй тийм зүйлийн төлөө бол маш тууштай тэмцдэг. Ер нь бол хашлтан дотор хувьсгалч ард түмэн гэдэг ийм зүйлийг бол улс төрийн шинжээчдийн хувьд бол ярьж байгаа. За гэхдээ Франц улс бол Европын холбооны гол нөлөө бүхий улс, өндөр хөгжилтэй, ардчилсан, хүний эрхийг дээдэлдэг, эрхчлөөт ийм улс учраас нөхцөл байдлыг бол цаашид хит их даамжруулахгүй, хүний амь насанд хүрэхгүйгээр яриа хэлэлцээний замаар эв зүйгээр зөвшөлтсөд шийдвэрлэх ийм боломж бол маш их байгаа гэдэг зүйл дээр бас Европын эрх баригчид бол байр суурь нэг байна. За ер нь цаашдаа Францын улс төрийн нөхцөл байдлыг хүндрүүлэхгүй тулд бол Макроны засгийн газар маш их мэдрэмжтэй, оновчтой, ач холбогдолтой нийгмийн уур бухимдлыг дарахаар ийм шийдвэрийг гаргах нь бол зүйтэй гэдэг ийм зүйлийг ярьж байна. За ер нь Европын холбооны улс орнууд ч гэсэн Макроныг ард иргэдийн тэмцлийн гол асуудал болж байгаа татвар нэмэхийн асуудлыг нааштайгаар иргэдийнхээ хүсэж байгаа төвшөнд нь шийдвэрлэж өгөх нь ер нь бол оновчтой шийдвэр байх болов уу? Эсэргүүцлийн жагсаалд оролцож байгаа иргэдийнхээ дуу хоолойг бол маш сайн тусгаж өгсөн тийм шийдвэрийг, тийм төлөвлөгөөг Макроны засгийн газраас танилцуулах байхаа ард түмэндээ хандаж өнөөдөр хийх энэ мэдээлэл жагсаалыг ер нь зогсоох тийм шийдвэрийг танилцуулах болов гэсэн найдвар Европын холбооны эрх баригчид, за Европын ард иргэдийн дунд ч гэсэн бол төлхөө байгаа гэдэг мэдээллийг олон улсын томоохон хэвлэлүүд, гол хэвлэлүүдийн шинжээчд бол нөхцөл байдалд
мэдээллийг ажигласан, дүгнэлт хийсэн ийм мэдээллүүдийг өнөөдөр өгч байна. Тэгэхээр яг ерөнхийдөө Макроны танилцуулах гэж байгаа энэ бодлогын бичиг ч гэсэн түрүүний яг хэлдэг нөгөө мэдрэмжтэй ажиллах, мэдрэмжтэй хөдлөх гэдэгт бол бас нийцж байгаа бах. Дундаж орлоготой иргэдэд танилцуулах бодлого чиглэлийн хувьд тийм ээ. Дундаж болоод доогуур орлоготой иргэдэд чиглэсэн одоо тэдний олж байгаа орлогоос хит өндөр татвар авахгүй байх тийм ээ. Энэ бол одоо тэдний эрх ашигт нийцэх учраас ийм шийдвэрийг өнөөдөр макро ерөнхийлөгч ард түмэндээ хандаж хэлэх үгэндээ гол ийм шийдвэрийг танилцуулах байхаа гэсэн хүлээлт бол ер нь Европын улс орнуудын дунд, иргэдийн дунд, эрх баригчдын дунд ч гэсэн харагдаж байна. За баярлалаа. За баярлалаа. Олон улсын мэдээллээс өнөөдөр яг болж байгаа гол үйл явдлуудын мэдээллээс болоод олон улсад далдах хичээлээ тэмдэглэж байгаа олон улсын хүний эрхийн өдөртэй холбоотой мэдээлүүд. За энэ өдрийн хүрээнд ер нь дайн байлдаантай байгаа улсуудад за хүний эрхтэй холбоотой ямар зөрчлүүд бас цонхлон тохиолдож байна вэ гэдэг тал дээр бол тойм мэдээллийг хүргэлээ. За үргэлжлүүлээд бид тойм тайлбар хөтөлбөрийнхөө төгсгөлд за нийт нутгаар цагаагаар мэдээлэлээс үзэгч та бүхэндээ хүргэнэ. За өнгөрсөн өдрүүдэд эрс хүүдэрж байсан цаг агаар эх 2 хоногт бага зэрэг сулрах юм хандлагатай мэдээллийг өгч байна. За өнөөдрөөс нутгийн баруун хэсгээрээ цаашдаа ихэнх нутгаар эхлээд хүүтний ирж суларч бага зэрэг дулаар хандлагатай энэ таатай мэдээлэл байна. За дундаж градус хэмийг харах юм бол өдөртөө 22-оос 27 хэм орчим. За яг хүүтэн ус нуурын хотгор болон заавал захаалах голынхаа хөндийг орол шөндөө 28-аас 33 эмд хүрч хүүтрэх юм төлөв мэдээлэл гарсан байна. Нийт нутгаар цаг агаар ямар байхыг дэлгэцнээс харцгаана уу. Монголын мэдээ сувгийн өдөр бүр хүргэдэг тойм тайлбар хөтөлбөрийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрлээ. За дотоод болон олон улсад өрнөсөн гол үйл явдлуудаас бид дэлгэрэнгүй мэдээллийг сэтгүүл сурвалжлагч тоймчдынхаа хамтдаа хүргэлээ. За анхаарал хандуулж бидэнтэй хамтаас үзэгч танд баярлалаа. Танд амжилт хүсье. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвчин жаргал,
Редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна.